За, түүний мэнд сумын баруун тал газрын нэрийг мэдэхгүй юм шиг. Нэг асууя. Нэг хэдэн гоё хүмүүний тахт зэрэг авчлаа. Баяулсан, Баруун аймгийн Баяулсан Оногийн сангийн аж ахуй гэдсэн. Хуучин сангийн аж ахуй гэж социализмын хамгийн өвзөл жинтэй газруудад ганц мал аж ахуй биш, бас хажуугаар нь газар тавиал ярьж мал аж ахуй хийжсэн байлаа Монголд яар. Монголч 300 сум байгаа. Тэндээс 50 суманд л хийсэн. Газраа сонгож. За, энэ бол тэр үед Баяулсан өхрийн аж ахуй тийм голж исэн, бас тариа байсан. Тэр үед авчирсан нэг юм бол энэ Казаки малан гэдэг. Ийм үйлдвэр юм бох махсууны. Жохон жижиг тэр үедээ бодвол залуу бох байх шиг байна. Гэхдээ одоо тэр бурж исэн өстэй тэр нэг намхан, одоо бүрээд бол газарлыг биетэй гэж намхан пагдгар гэх юм уу. Нэг намхан ч биш, гэхдээ пагдгар тутам биетэй мөртлөө. Ийм хөр байна. Казаки малан.